Наа чинь 150 мянган евроны үнэтэй машин гэсэн шүү. Ингээ бүс нь чангарч чинь өөрөө сул хийсэн чинь. Усан үзмийн тариалангийн талбай байсан газар гэсэн үг үү? Тийм байна. Усан үзмийн тариалангийн талбай юм байна. Германы тугтай л байна даа. Арийнх нь ямар туг? Айгүй том гол байна уу тий? Аргагүй энэ чи дөрвөн улсыг дамжсан гол гэж юм чи. Was ist das? Дайны үе. Бичгтэй. Ямар гоё байгальтай. Дээд талын тэр хөшөө хөшөө. Тийм байх. За бид хэдэд болохоор Германы хамгийн их жуулчид ирдэг нэг хотод ирсэн байна. Тэгээд энэ хот нь болохоор одоо Франц, Германчууд хоорондоо дайтахад Францчууд байрлаж исэн хот юм байна. Тэгээд энэ хотыг болохоор Алмазын хот гэж нэрлэдэг юм байна. Тэгээд энэ хот нь болохоор жилдээ 3 сая жуулчин хүлээж авдаг гэнэ. Жижигхэн мөртлөө айгуу гоё хот. Тэгээд энэ болохоор усан үзмийн талбай байна энэ чинь. Усан үзмийн Энэ тээврийн хэрэгслүүд нь ондоон байна Берлин Мерлинийг бодвол. А энэ хараа усан үзэм нь ингээ ургацсан биз дээ, ямар гоё. Ингээ доогоороо Вау, ямар ургадаг юм гоё. байна шүү дээ ингээд. Тийм байна. Тэгээ Ингээд дээд талын усан засчдаг юм байна ингээ тий хайчлаад. Тэр дүүжин тээвэр дээр бодвол хэдүүлээ суух л даа. Вау, энэ айгуу гоё юм байна. Алмазын хот гэж нэрлэдэг гэсэн шүү дээ. Тийм үү? Маргадаа. Чиний Берлин Мерлин хараагүй те? Арай өөрийг харсан. Араар чинь нөгөө дүүжин тээвэр мэвэр яваад гоё байна. Дарсны музей гэнэ. Нөгөө дарсаараа алдартай хот гэдэг байгаа шүү дээ. Үнэтэй мөртлөө чанартай дарс зардаг дарсаараа алдартай хот. Дүүрэн усан үзмийн талбай тий ямар гоё. Тэгээ намар Тэгээ дээгүүрээ дүүжин тээвэр явж байна. Одоохондоо нөгөө арай Аа, das ist Bia. А энэ нөгөө юу юм бэ? Жуулчдын гудам юм байна. За. Ийш авах юм. Оо энэ хараа тийшээгээ ор ор. А энэ нөгөө усан үзмийн юу вэ шүү дээ. Эвэр мэврүүд. Одоо тэр эвэр мэвэрт вайн хийж уух юм шүү Тэгээд тий. тагтай тэгээд дээр юм. Гоё юм байна. Вайны хундаг мундаг вайн хийдэг савнууд юм байна. Энэ хараа нөгөө модон юу гэдэг билээ маргатай. Модон цэг. Модон юу лээ чинь? Юу юм? Вау. Вау. Би явдаг. Зураг авахуулах юм өмнөхөө. 전철 가고 있는데. 727 онд байгуулагдсан гэхээр чи одоо 300 жилийн өмнө баригдсан байгууллагууд гэхэд хэв хэвээрээ юм гоёороо байж шээ. Энэ нөгөө вайны дэлгүүр юм байна. Оо, fashion. Нэг вискигээ сахарч. Оо, энэ вайны тэр цэнхэр өнгөтэй вайны хундагыг харж байна, амар том. Чи бараг 10 литрийнх юм шүү. 20 литрийнх юм. Оо. Аа, дийлэхгүй юм нөхөө. За гарыг маргатай. Хагалжаа чи 50 хөөе. Гарыг. Тий. Тэгээ жинхэнэ цөмөөхөө чинь байна та. За. Аль? Оо, тийм байж тээ. Хоёулангийнх нь хоньны. Тий. Энийг хараа цөмөөхөн байшин. Аа, Хөгжилтэй цөмөөхөн байшин байна. хаана? Wasser hier trinken. Битгий юм автаа. Хамаагүй орлож байгаа эвдрвэ эвдлээ юм нөхөө. Надад чи айгүй хурдан уграа уграа унчдээ шүү. Хаан зураг авах юм юм? Аа, энэ нөгөө wine хийдэг юунаас савнууд юм шиг байна шүү дээ. Энэ ямар гоё гоё цагнууд вэ? Энэ бамбуу. Энэ цагнууд. За алийг барих юм нөхөө? Нэг хөөрхөн охин барьчих юм уу? За, өөрөө л мэдээ. А, томыг хэрэггүй яах юм нөхөө? Юмны ард биш. 198 евро юм уу? Өө, ёстой гоё цагнууд байна тий. Тэгээ энэ хөгжим дуурд юм байна л да. Энэ Тийм ээ. Өө, энэ аймар сүртэй цаг биш тараа. Аймар том. 400 900 евро юм. Энэ цагнууд нөгөө нэг яагаад юм үнэтэй байгаа вэ гэхээр эднэрийг нөгөө бүгдийг нь гараар хийж байгаа, гараар хийсэн цагнууд байхгүй. Одоо энэ минь жижиг мичиг, энэ миний чинь бүгдийг нь гараар. За, байж байгаарай маргадаа. Ямар гоё хийсэн юм бэ? Нөхөд чи тэгэхээр бүжиглэчихсэн ч явж байгаа. Юу ярьж хөө? Энэ хөөрхөн бамбар шиг арай. Гоё зөөлхөн байна. Хөөрхөн байна уу? Оо, энэ арай гоё байна. Ойлгомжтой ором нөхөө наа шилийн юмнуудаа хагалваа. Энэ аймар хөөрхөн энжел байгаа биз маргадаа. Энэ аймар хөөрхөн байгаа биз. Ээж. Энжел юм уу Мария юм уу? За, болцсон шүү манай гурваа. Цаана хэлээгээд тийш. За, бид хэд одоо агаарын тээвэрт суух чинь тэгээд хотыг одоо дээрээс нь тэр чигээр нь харна. Тэгээд бид хэд одоо сая тикет авчихлаа. Энэ болохоор юу гэнэ, усан үзмийн өвөл гэнэ. Тэгээ энийг усан үзмийн өвөл гэж нэрлэдэг гэнэ. За, маргадаа суугаарай. За, бид хэд ингээ өгсөж байна. Энэ уул ээж ихүү усан үзмийн уул ахгүй юу? Тэгээ энэ хот чинь дарсаар алдартай хот. Тэгээ энэ хотыг ямар нэртэй хот гэж? Diamond хот гэдэг гэсэн ээж ихүү. Diamond буюу одоо алмазын хот гэсэн үг. Өө, гоё юм байна. Агаартай. Хотыг бол тэгээ тэр чигээр нь ингээ дээрээс харчих юм биш те. Тэр чигтээ усан үзэм биш тараа. Усан үзмийн мод биш. Уулан дээр хүртэл таарсан. Нэг хоёрыг хараа. Ямар гоё юм. Ээж. Буцаа унагаа авах ээ. Ээ, нөгөө өвөө чи биш. Тэ, өвөө чинь бичлэг хийцэн л явж байна. Өвөө чинь босоо зогсцон явж чинь тараа. Унаа шүү. Уначих вий дээ. Буцаа унагаа. Гараа ингэж болохгүй. Болохгүй. За, зүгээр юм нөхөө. Хот бол ёстой тэр чигээрээ харагддаг юм байна уу энэ дээр. Ээж, ээж. А? Ингэж явхдаа заа юу. Энэ хоёрыг хүлээн те. Хүлээнэ ээж. Энэ хоёрыг яг ардаас явуул. Тэгнэ юм нөхөө. А, бид нарын оочир тэгсэн ч гэсэн хүмүүсийг урдаа гаргана. Мэдөө. За, ээж хөө. 200 кг байх хэрэгтэй юм биш үү? Гар шүү дээ. Энд энэ нэгнээ хоёр хүн сууж болно. Эсвэл 200 кг-ын даацтай байна. Тэгээд энийгээ савлуулж болохгүй гэж энэ хамаагүй. Эндээс ил гарч болохгүй маань, архи дарс ууж болохгүй маань. Тэгээд тамхи татаж болохгүй гэж. Ай, за. Томруулж байгаа. Би бүр айгаад л энэ өвөөгөө унтсан гэж. Ёстой гоё үзэсгэлэнтэй хот байна уу тий? Гоё хот байна. Буцаа тэр ирмэг дээр ирсэн. Ёстой гоё харагдаж байна тэр тий. Тэр урагшаа интерес ямар. Вау, ямар гоё юм. Ёстой үзэсгэлэнтэй хот юм байна. Аргагүй цэмцгэр юм. А чиний нэг очсон Тий. одоо бид очино гэж. Тэр Хайдельберг чи одоо Германы хамгийн анхны их сургууль байдаг хот байхгүй юу? Энэ хот бол бас гоё л юм байна. Тэрийг хараа. Вау, тэр юу вэ? Ямар гоё юм бэ? Аа, аав сая тэр тийм зурагтай зоос авсан шүү дээ. Аа, тийм би. Тий. Ёстой гоё юм аа. Усан онгоц бол хаа сайгүй байгааз. Энэ голын нэрийг болохоор Eisenfluss гэсэн. Маш урт, тэгээд дөрвөн хот дамжсан тийм гол юм байна. Аа, тэгээ энэнийхээ дурсгалыг одоо уулыг тэр чигээр нь усан үзэм. Тариац юм. Уул ихгүй тий. Хот биш штэ. Энэ хот чинь нөгөө ялал байгуулсан хот юм байна штэ. Тэгэнгүүтээ Францчууд дайны үеэр энд ороод ирсэн штэ, энэ хот руу. Тэнгүүд германчууд одоо хотоосоо францчуудыг хөөж гаргасан юм байна. Тэгээд хөөж гаргачаад ялалтаа байгуулсан гэнгүүтээ хотын ард иргэд бүр 1 евро ингэж цуглуулад тэр цуглуулсан еврогоороо энэ ялалтын хөшөөг барьсан юм байна л даа. Ийм сонирхолтой юм байна. Аа. За, энэ хөшөө болохоор 38 м хөшөө юм байна. Тэгээд энийг 6 жилийн турш барьсан гэнэ. Oh, I am truly impressed. Gebaut worden, als das Deutsche Reich. Самтынхаа наад зогссон дээр байна тий. Маргааш нааш. Маргадаа. Нааш. А энд юм харж байгаа гинэ за. За, одоо дараагийн зураглаачид орсон шүү дээ. За, би бичлэг минийх зураг. Бичлэгэнд орсон шүү дээ. Gucken, hinten. Hinten gucken. За, bye bye. Үгүй, тэгээд нөгөө ухаарчихгүй юу? Дунд хуруугаа гаргачихсан юм байна. Аа, аль нь? Аа, энэ сармагч нөө тэгээд дунд хуруу гаргасан юм уу? Над руу гаргаад байна. Энэ сармагч дунд хуруу гаргасан юм уу чам руу? 12-оос сонгоо. Ямар сэлэм шиг утганууд вэ те? Хаана? Аль? Тэр энэ харагдаа. Чи вайны музей байхгүй юу? Энэ цайз гээд байгаа чинь. Тийм гэнэ. Тэр цайз байсан.